Өнөөдрийн бичлэг маань хэрхэн гоё хувцастай болох вэ гэсэн бичлэг байгаа. Тэгээд та нар лайк, subscribe мартлахгүй дараарай. Игээд бас нартай хамт төгсч үзүүлэх. Нартай ингээд их бүгэ игээд бас нартай хамт төгсч үзүүлэх. Тэгээд найзтайгаа бас тоглож байгаа. Энэ хэрэггүй. Вэйс гэдгээс синий өвчрөө. Тэгээд энэ үсэн фэйс гэдэг үл бол. За ингэж юм болчихо. За ингэж нэг юм яриадтай боллоо. Тэгээд та нар мартлахгүй лайк, subscribe бодоорой. Тэгээд өнөөдрийн бичлэг маань ингэж өндөр.